Ер нь бол одоо цаашдаа бол бид нарын нийгмийн эрүүлэндээ нийгмийг одоо эрүүл байхын асуудал дээр онцгой анхаарах хэрэгтэй. Ер нь одоо манай эрүүлэндийн газрын одоо тогтолцоо их буруу яваад байна уу гэж миний хувьд боддог. Хуучин бол одоо юу гэдэг энэ аймагуудын эрүүлэндийн газарт за сумдын эрүүлэндийн одоо нэгдсэн газрууд дээр хуучин бол одоо аймагмиг нийслэлийн биемэр спортын газрууд хамаардаг нэг тогтолцоо байсан байхгүй. Тэгээ сүүлд нь салгацсан. Тэр үед одоо юу гэдгийг аймгийн эрүүлэндийн газрууд бол нийтийн биеийн тамирын чиглэлээр олон ажлуудыг зохион байгуулдаг байсан. Тэгээ энэ бол үндсэндээ бол хаягдсан. Тэгээ манай эрүүлэндийн салбарын одоо би сая шин бүрийн эмчтэй ярьж байлаа. Эрүүлэндийн салбарын бүх хүмүүс л ярьдаг байхгүй юу? Өвдсөн хүн биш, өвдөхөөс юм урцсан сэргилддэг баймаар байна гэж. Энэ бол нь бол домог болсон яриа. Энэ чиглэлээр юу ч хийдэггүй. Тэм учраас цаашдаа бид нар энэ чиглэлээр үйл ажиллагаа яаж байгаа энэ аж ахуй нэгж байгууллага төрийн бос байгууллагуудыг яаж дэмжих хэрэг вэ? Энэ зөв хоолтын талаар ярьж байгаа. Энэ зөв дадлын тухай ярьж байгаа. Энэ архитектал тамхитлтын одоо таргалтын талаар да ярьж байгаа. Энэ фитнесийн үйл ажиллагаа явуулж байгаа энэ хүмүүсийг яаж урамшуул дэмжих вэ? Төрөөс бидний энэ чиглэлийн үйл ажиллагаа дутаад байгаа учрал энэ асуудлыг чинь цаашдаа явахгүй байна. Явахгүй байна. Тийм учраас цаашдаа бол бид нар энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ төрийн бос байгууллага иргэдийг одоо дэмжих хөрөн мөнгөний одоо гаргаж өгөх энэ асуудал дээр л онцгой ярьж байгаа. Тэгээ яриа л өгдөг. Тэгээ мөнгөө тавьдгүй. Тогтолцоогоо нэг эргэж хармаар байна бид нар. Биеийн тамир спорт салбарыг эрүүлэндийн салбартаа уямаар байна. Боловсролынхаа салбарыг эрүүлэндийн салбартаа уямаар байна. Энэ бүх одоо чиглэлийн салбарын уялдаа хангаж ижил энэ эрүүл байх, нийр эрүүл байхын асуудал чинь л одоо явагдана. Тийм учраас би энэ чиглэлээр ер нь ямар заалтууд одоо тусгагдсан юм бэ? Энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа энэ төрийн бос байгууллага иргэдийг яаж урамшуулах юм? Яаж дэмжих юм? Ийм заалтууд одоо тусгагдсан байгаа юу гэдэг дээр бас нэг асуулт асууя. Дээр нь бид нар бас энэ эрүүл байх, зөв бодол туршилтай байх одоо тусрах уу нийтийн биеийн тамирч одоо юудгийн бие үлдэрийн хүмүүжлэлтэй байх асуудлыг бол одоо хүмүүнлэг боловсруулалтын тухай хуулиараа бид оруулж ирж байгаа шүү дээ. Тэ олон хуулиар ингээд оруулж ирснээр энэ хүмүүнлэг боловсруулалтын тухай хуулиараа оруулж ирээд энэ дээрээ тодорхой хөрөнгөний тавиад ингээд ерөнхий боловсруулалтын сургуулийн өмнөх боловсруулалтын одоо цэцэрлэгүүдэд энэ чиглэлийн сургалтуудыг л одоо хамгийн төлхөө явуулах нь л одоо чухал болчиход байна. Бид одоо аль болохоор л одоо юу гэдгийг эрүүл байх нийтлэрийн одоо хөдөлгөөнтэй эрүүл байх зөв дадал туршилттай байх л энэ чиглэлийн үйл ажиллагааг одоо насан туршид нь олгодог ийм сургалтын одоо хөтөлбөртэй ийм хөрхүүлтэй байх нь л одоо хамгийн чухал байгаа юм. Тийм учраас энэ тогтолцооны судлын нэг эргэж хараад энэ биеийн тамир спортын улсын хороороог эрүүлэндийн амт нэгтгэдэг юм уу? Ингэжээж энэ одоо хосолсон хэлбэрээр одоо нийгмийн нийтийн биеийн тамирын асуудал бас явагдах болов уу гэсэн юм бодолтой байна. За ийм хоёр асуултыг асууж байна. За 85. Инх төвшин гишүүний асуултанд асууя. Нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд олон нийтийн оролцоог хэрхэн хангах вэ гэд. Энэ дээр бид нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний төрлүүдийг тодорхойлж гисэн энэ төрлийн тусгцсан үйл ажиллагааг төрийн болон төрийн бус байгууллага олон нийтийн оролцоотойгоор гэрээгээр гүйцэтгүүлж болно гэж заасан. За мөн энэ олон нийтийн оролцоон дээр бид бас энэ оролцоонд сайн дурынхны оролцоо хангаж өгөх заалтуудыг нэмсэн. Үүнтэй холбогдуулаад энэ нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд олон нийтийн оролцоо хангах сайн дурын ажилтныг урамшуулах журмыг эрүүл мэндийн асуудлаас эрхэлсэн засгийн газрын гишүүн батлана гэж тусгасан байгаа. За эрүүл мэндийн боловсрол олох асуудлаар энэ хууль одоо болоод засгийн газрын хуралдаанаар хилцүүлээ 5 яам хамтарсан арга хэмжээний төлөвлөгөөг боловсруулж явж байгаа. За энэ хуулинд бол энэ Монгол улсын хөгжлийн бодлогод бол энэ эрүүл мэндийн боловсролын асуудлыг заавал тусгаж энэ хөгжлийн бодлого түүний төлөвлөлтийн тухай хуулийн дагуу хэрэгжүүлнэ гэж зааж өгсөн байгаа.
За сайн хүүгийн Гомбатар гэж. За